За, би өнөөдөр та бүхэнд Монголын түүхэнд мөнхөрсөн үнэт сургаалын тухай ярьж өгөх болно. Энэ бол Ухаан цэцэн мэргэн Алунгой эхийн сургаал юм. Алунгой их маань 5 сайхан хүүтэй байжээ. Гэтэл тэр хүүхдүүд нь хоорондоо таарахгүй, хэрэлдэж муудалцаад эв түнжин эвдрэлцдэг байв. Энийг харсан Алунгой их яаж хүүхдүүдээ эвтэй найртай байлгах вэ гэж бодсоор нэг арга олжээ. Ингээд хаврын сайхан өдөр тогоо дүүрэн мах чанаад хүүхдүүддээ идүүлээд дараа нь хүн нэг бүрт ганц сум өгөөд за хүүхдүүд минь энэ сумыг та нар хугалдаа гэж гин. Гэтэл ах トゥ тавуул ганц сум байрснаа маш хялбархан тас хийтлэн хугалчих гинэ. Тэгэнгүүт Алунгой их дахин 5 сумаа нийлүүлж багцлаад за хүүхдүүд минь одоо та нар энэ багцлсан 5 сумыг хуглаад үздэй гэж хүүддээ хэлж гинэ. Ах トゥ тав түрүүчийн хугалсан шигэ хугалчих юм шиг бодоод их л бардам оролцсон боловч хүчээ могтол оролдоод хугалж ис чадав гэв. Тэгтэн Алунгой их за хөвүүд минь та нар харж байгаа биз? Та нар бол миний нэгэн хэвлийгээс төрсөн амь нэгтэй ах トゥ нар билээ. Тэгэхээр хоорондоо дайсагнаж ганцаар явах юм бол түрүүчийн нэг сум шиг бусдад амархан дийлдэх болно. Харин багцлсан 5 сум шиг хоорондоо бат бөх байх юм бол харилцан бие биендээ туслаж эвтэй найртай явбал хиндэж эсдийлдэн гэж хүүхдүүддээ сургасан юм байжээ. Тэр цагаас хойш Алунгой эхийн хөвүүд эхийнхээ сургаалыг мөнхөд бодож хоорондоо эвтэй найртай байж харилцан туслалцаж хүчийг нэгтгэсээр Монголын бүр тархай бутархай олон аймагуудыг нэгтгэж бүр Монгол үндэстнийг хөгжин бадрах хүчнийх нь батсуур болсон гэдэг. За, миний хүүхдүүд ойлгов уу? Ойлгосноо за. Их сайн байна. Бэлгүүнээ ойлгосноо миний хүү? За. Ганцаар явах юм бол гарын аясаар л хугарчин. Олуула бүр ингээд хамтдаа хүчээ нэгтгэж явбал орчлонгийн оройдч хүрч болно гэсэн үг. За ингээд энэхүү Алунгой эхийн сургаалаар энэ үдшийн сургаал домгоо жаргая да.